Улсын хурлын агаар амх хөртлийн дэд хорооны дараагаар би 3 жил дараалан ажиллаад энэ жилээс бол энэ ажлыг оюун гэрэл гүшин үргэлжлүүлэн аваад ажиллаж байгаа. Тэр 2012 онд агаар амх хөртлийн дэд хороо за үндэсний хороо за нэлээд сайн ажиллаж байгаа. Ер нь бол төсөвт ч гэсэн мөнгө бол тусгагдж байсан л да. Жилдээ 30 тэрбум төгрөгийг бол цэвэр ангаарсаа сангаар дамжуулан бид нэр энэ агаар амх хөртлөлт бол зарцуулдаг байсан. За гол хөрөнгө оруулалтууд бол энэ гэр хороолт байгаа сургууль цэцэрлэг, эмнэлэг, төрийн байгууллагуудын энэ нам даралтын 100%-ийг татан буулгаж дэд бүтэц тавих чиглэлд бол нэлээд их хөрөнгө оруулалтуудыг хийж чадсан байж байгаа. За мөн гадаадын тусламжаар одоо мянганы сорилын сан болоод Дэлхийн банктай хамтарч энэ утаагүй зуух төслийг бол хэрэгжүүлж энд бас нэлээд их хөрөнгө оруулалтыг хамтран хийсэн байж байгаа. Ер нь энэ агаар амх хөртлийн талаар дорвитой ажил хийхгүй байх юм бол хамгийн гол асуудал бол ер нь эрүүл мэндийн асуудал шүү дээ. Тэгэд ялангуяа энэ сүүлийн үед за энэ жил бол энэ юуны хүүхдийн эрүүл мэнд агаар амх хөртлөлт шалтгаал ямар байгаа талаар бол томоохон судалгаа бол хийгдэж гарсан байж байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан багш байсан. За тэрэн дээр бол ер нь энэ бага насны хүүхэд болон ялангуяа энэ одоо урагт нөлөөлөх байдал бол нэлээд өндөр болсон. Тэгэхээр бид нэр бол үнэндээ томоохон арга хэмжээ авахгүй бол болохоо байсан шүү. Одоо бидний насны хүмүүс ч одоо яа гэх юм төрж байгаа хүүхдүүд маань одоо энэ агарын бохирдол дунд өсөж байгаа хүүхдүүд маань 5-10 жилийн дараа ямар уушигтай, ямар эрүүл мэндтэй хүүхэд болж өсөх вэ гэдэг нь өөрөө маш том асуудал байгаа байхгүй юу? Манай сонгон хайрхан дүүрэг дээр бол Улаанбаатар хотын төвөөс яваад сонгон хайрхан дүүрэг рүү дөхөөд сонгон хайрхны баян хошуу толгойт руу өвлийн уйлдралд очиход бол ерөөсө 2 алхмын цаадах газар харагддаггүй. Би зүгээр нэг жишээ авч ярья. Сонгон хайрхан дүүргийн хүүхдийн эмнэлэг өвөл 12-оос 2 дугаар сард бол ерөөсө хүүхдийнхаа ачааллыг дийлэхэ болчдөг. Тэнд хүүхдүүд коридорт хөвтөөд одоо зурагтаар хүртэл гаргаад ингэдэг. Тэр хүүхдүүд бол өглөөний 8-аас 10 цагийн хооронд оройн 8-аас 9 цагийн хооронд бол бүх хүүхдийн цээж зэрэг дуурдаг гэж байгаа юм. Тэгэхээр яг тэр үед бол айлууд бүгд галаа төлж хоолоо хийж эхэлдэг. Тэгтэл тэр эмнэлэг твдж байгаа бүх хүүхдийн цээж зэрэг дуурч байгаа шүү. Тэр энэ юуг харуулж байна гэхээр тэр хүүхдэд яаж амар нөлөөлж байна гэдэг нь харагдаад байгаа байхгүй юу? Тэгээ үнэхээр харамсалтай. 2016 оны төсөвт бид нэр олигтой мөнгө суулгаж чадаагүй. 2015 онд үндэсний хороо бараг хуралдаагүй шаху. Олигтой ажил бас хийгдэж чадаагүй л гэж харжаа. Тэгээ энэ 2016 онд юу хийх гэж байгаа юм? Одоо ер нь нэг томоохон стратеги 5-10 жилээр нь боловсруулаад тэрлүүгөө хөрөнгө мөнгө хийгээд явах ямар бодлого байна вэ?